гэж ойлгодог. Түүнээс биш энэ нь их наривчлсан байна, энэ нь арай наривчлаагүй байна, энэ нь их олон үсгтэй байна, энэ бага үсгтэй байна гэж бол одоо хүмүүс бол ойлгохгүй л дээ. Ялангуяа бизнес эрхлэгч нь бол ойлгохгүй. Тэгэхээр өнөөдрийн энэ хуулийг юу гэж ойлгож байгаа вэ гэхээр өөр хуулинд наривчл заагаагүй бол татварын хуулийг дагаж мөрднөөл гэсэн энэ тим ойлголт юм байна гэж би ойлгосон. Би ажлын хэсэгт байсан боловч надад нөгөө ажлын хэсгийн нөгөө зарлаагүй эхний хурлуудаа суулгаагүй учраас би энэ их олон саналуд дээр чинь нэлээ олон зүйл бас асуух баха гэжийг бас хэлий. Би нөгөө бүлгийн урал дээр хэлж ийсэн. Ажлын хэсгийн зарлал бол надад бас ирээгүй байсан гэдгийг бас хэлий. Тэгэхээр уул нь бол би энэ хин одоо тогтгосрын гишүүн юм уу үндэ даргаас л асуу гэж бодсон юм л да. Энэ наривчлэн гэдэг дээр одоо яг уул нь яг тодотгол хэрэгтэй байгаа юм л та. Тэгэхээр одоо ингээл жижиг дундын хууль юм уу одоо юу гэдэг юм одоо ийм хуулиудад заасан хамаагүй татварын хуулинд зааснаг л дагж мөрднөл гэсэн энэ ойлголт яг энэ асуултанд яваад байгаа юм л та. Өөр хуулинд одоо наривчлт заасан үгүй наривчлт заагаагүй манай хууль наривчлт заасан л гэсэн ийм давуу үрхийн заалт байна л гэж би ойлгосон шүү дээ. Тэр одоо үг хэлхэл юм чтэй өөр өөрөөсөл би бол ингэж л ойлгосон. Гэтэ бол одоо үндсэн хуулинд бол хууль гэж ярьж байгаа шүү. Түнш наривчлэн гэдэг нь одоо их олон заалттай нь илүү байна гэж ойлгохгүй л байгаа юм да. Бямцдагч юм.